Өнөөдөр шиг 24 оны 4 сарын 11-ний 4 өдрийн мэдээг хүргэе. За, сүүлийн үед крипто зах зээл дээр жоох өтөвчлэлт гарч ирж байгаа. Төслүүд бол энэ өөрийнхөө төслийн токен болон эфемик стейклэх юм уу ажиллагаалууд нэлээ орсон байна. За, өнөөдөр энэтэй холбоотой тэгээд хамгийн гол нь энэ ерөнхий мэдээлэл биднээс линеа протокол дээр хийх үйл ажиллагаатай нэлээ холбоотой байдгаа харагдана. За, одоо энэ дээр бол төвжигдсэн хөрөнгөний хэмжээ 42 тэрбум төгрөг гэдэг энэ ямар ямар сүлжээнд төр төвжигдсэн байна гэдэг жагсаагаад ингээд харцсан байна. Харагдчихэж байгаа нэг бүгдийг хараараа. За, эфирмих байна, старк нэт байна, леер 1 байгаа, голчлон леер 2-ууд байна тийм. За, бидэнд бол энэ сонирн байгаа шүү дээ. 109 сая долларын хөрөнгө төвжээтэй байна энэ сүлжээн дээр гэсэн. За, тэгээд ингээд доош харахад жижигрээд очино. Шин шин одоо зарим мэддэхгүй ч юм уу. Иймэрхүү ихэнх нь манайхан мэдэндээ. За, иймэрхүү төслүүдтэй. За, эгм лейер дээр стейк хийж байгаа. За, өнөөдөр болчлоо стейк төслүүдийн тухай яригдан. За, энийг бол биднес тестэс нь эхлээж хийж явж ирсэн шүү дээ. Эгм лейерийн үндсэн сүлжээ гарна гэж сүлээ явуулж байгаа. За, энэ эгм лейер бол нэлээд чухал гэж үзэж байгаа. Миний хувьд ягаад гэвэл төслүүдийн нэг дэмжээд ийшээ оролцох байр суурь барьсан байгаа. За, эгм лейерийн одоо үндсэн мэдээллийг ингээд бүгдээрээ харъя. Хэдэн долларын хөрөнгө оруулсан байна? 165 сая. Андрисон Хорвицтэй хөрөнгө оруулагч нар ингээд Polygon нэлэгдэг капитал гэдэг нэлээ айхтар нөхдөд оруулсан байгаа байхгүй юу? 164 сая долларын оролцсон байна шүү дээ. За, энэ бүгд л яг юутай холбоотой шүү? Эгм лейертэй. За, саяныхан Hyperline 18 сая 500 мянган долларын хөрөнгө оруулалт орсон. За, дараагийнх нь юу вэ? Аль бол хурдтай явахыг бодно. За, энэ Omni Network бас Legion Layer-тэй холбоотой. За, StarkLayer хүртэл Omni Network-тэй явж байгаа. Энэ сүүлрүүгээ би жишээн дээр үзүүлээд стейк хийж үзүүлэн. За, Kraken энэ шинэ төсөл орж ирсэн байгаа. За, энэний талаар харах мэдээлэл өгөөгөө харж ирсэн өнөөдрөөс юм уу? Маргаашнаас ингээд энэ бичлэгээс хойш үхэх бодно. Тэр мэдээж хэлэлтээ Coinbase Ventures гэдэг ингээд орцсон байна. Лөө 48 сая долларын хөрөнгө оруулалт хийсэн байна. За, чашаа. За, Caldera бас 9 сая. За, Caldera ч бас л эгнлээтэй хамтарч ажиллах ч юм уу, энэ сүлжээ дээр ажиллахаар саналаа өгсөн гэдэг юм уу, итгэвтэй. Өөрөө сүлжээг одоо ажиллагаатай болгож нэгтгэж гэсэн үг шүү дээ. Polymer Labs 26.6 сая. За, ингээд инвесторуудын танаар ингээд өөрсдөө таарч байгаа. За, энэ дээр нэг давуу юм байгаа. Шууд ингээд орохлоор яг энэ юуны линкүүд нь харагдаж байгаа шүү дээ. За, бичлэг дээр болохлоор харагдахгүй байгаа. За, Omni Network гэдэг нь юу гэж вэ? Twitter дээр нь бүгд ингээд хараад байгаа. За, бас л юутай ингээд холбоотой явчих чинь яг нэлээртэй. За, энэ ингээд үндсэн сэлжээ гарах чинь ингээд энтэй бас юу гэж байна? Kingdom. За, арай. Blockchain. За, Renzo гэж сүүлийн үед Renzo өгсөн шүү дээ. Renzo дээр 01-ээр хийгээд тэр хаалттад өгсөн мэдээлэлээр бол 3-4 төсөл дээр токен авчих боломжтой байгаа шүү дээ. За, дараагийнх нь арай. Layer N гэд бас саяны гаргасан төсөл, танилцуулсан төслийн нэг нь бас л юм юутай холбоотой. Яг энэ лид дээр ажиллах чиглэл рүү одоо нөгөө зохиогч гэдэг юм уу, юунууд нь чиглүүлж ажиллаж байгаа гэсэн үг багхгүй. Өөрөө сүлжээг яг энэ лид дээр одоо асуудалгүй ажиллах болгож байгаа гэсэн. За, нефс за свел дээр бид нас нэг юм авсан. Свел дээр яг энэ лидтэй бас холбоотой. За, ингэж харж байна тий. Бүгд яг энэ лид. За, Caldera ярьсан. За, Caldera-гийн сайлуун ороод харвал бас энэ дээр харагдана. За, энэ бас яг нэг лейерийн тэмдэг тавьсан байж байгаа жишээ нэ. Товчлэр гэдэг шиг Polymer Labs дээр харъя. Twitter-ийн за, энэ ингээд бас л тавьсан байна тий. Бас л 10-д бүгд яг нэг 10 өдөр ингээд байхтар мэдээлэл тавьсан байгаа. За, энэ character ерөөсөө л яг нэг лейер гэсэн юмуд багт байгаа ерөнхий мэдээлэл. За, энэ дээр харагдлаа. За, энэ хавтайсан баха, энэ мэдээлэл рүү ороод үзэх юм бол ингээд
ямар юм гэдэг чинь. Айгүй хурдан товч ерөнхий мэдээлэл өгөх мэгтэй отон шүү. За яг лэрийн өөрийнх нь ингээд юу харъя. Энэ дээр холбогддог төслүүд нь ингээд байж байна. За энэ сайн юмнууд сүлжээнүүд гэж ямар юм сүлжээтэй ажилтгүй. Алтлер дээр одоо анх гарч байгаа биднес тестэс нь оролцож ирсэн. Энэ дээр гарсан NFT ох ид тооч хөлөө би авч чадаагүй. $20,000 хүрээд сүлдэн бүр $100,000 зарагдчихсан шүү дээ. Зүгээр NFT. Гайгүй бас токен өгсөн алтлер дээр манайх бас авсан бах нэг. За ингээд Cyber Connect гэдэг өнөөдөр бас энэ дээр рестек гэдэг юм юу гарцсан баг. За яаж рестек хийх вэ гэхээр пуфер. За энийг бол бид нэс оролцсожсэн тий. Эфрфай мэн. За Ренсо гэдэг зүйлийг эднүстэй бас рестек хийх юм бол энэ бас шагнал урамшуулал өгөх юм маркетинг гаргаад ирсэн ба штэ. Энийг одоо бас шинэ мэдээл болж орох ах энийг үг байна. За бүгд за ингээд элтлэр дээр жишээ нь ягаад стек хийх хэрэгтэй гэдэг энэ дээр харуулах гэдэг юм бэ. За энэ NFT холдруудад 35.47% тарааж ирсэн байна. Одоо энэ шагнал урамшууллынхаа. За рестек дээр 13%. Экосистем партнёрууд 4.5%. Биднес стекийн экосистемийн харилцагчид болчихно гэсэн үг байхгүй юу? Одоо бүдүүлээр юм тий. Тэгэхээр энэ жишээ нь Altlayer дээр ингэж үгжсэн байна. За bridge яах вэ? За тэгвэл restaking point-уд ингэж харж байна та бүгд тий. За энэ 700-аас 7200-ийн point авсан хүмүүс 22,000 хүн байсан байна. Хайх гэсэн. За тэгвэл хамгийн их нь 50,000-аас дээш бол 1600 даас байсан байгаа байхгүй юу? За дунджаар ингэж нэг 7-оос 15,000-ийн ата point то данс нь болохоор ингээд 4000 шахуу данс байгаа даа шүү. Тэгэхээр дунджаар 4000. За тэгээд муу одоо итгэхгүй уралцсан хүмүүс нь 22-45 дахин баг. За бүр итгэвтэй нь болохоор энээс 20 дахин баг хүмүүс итгэвтэй уралцж ирсэн баг жишээтэй. Одоо төслүүдийн урамшуул шагнал. За дүүн дээр ингээд ороод юу вэ? Яг энэ дээртэй холбоотой мэдээлэл өгөх юм. За энэ та бүхэн хараа рестек гэдэг ямар төслүүдтэй гарсан, токенд нь гарсан, гараагүй токен гээд ингэж үүшнэ. За энэ ликвид стек гэхээр хүнд чадрын стек хийж байгаа. Энэ дээр болохоор ликвид стек гэхээр өөрө тодорхой одоо эфирмиг хувиргаад тэр хувиргасан эсвэл эфирмиг өөр төслүүдэд оруулах боломжтой. Сүүлийн үед яг ийм чиглэл рүү явцсан байгаа. Тэгээд харахад бүр ингээд толгой эргмээр их төслүүд хоорондоо холбогдож сүлжээтэй энэ дээр байлгах юм бол тийг нэгэн гээд ингээд баахан минут байгаа. Тэгээд энэ өсгнүүдийн ингээд хараараа токныхоо өсгийг ингээд бас хийцэн байгаа. Liquid stake гэдэг нь нэггүй би Dot ч юм уу Rocket Pool дээр барьсан эфирмийн хооронд liquid stake гэдэг өгчөж байгаа байхгүй. За liquid staking гэхэлэр одоо бид нүс яригдана. Энэ дээр болохоор Renzo дээр гэж байна. Бид нүс хийсэн штэ is ethereum гэдэг тэмдэгтэй одоо токен таны дансанд ороод ирсэн. Яг уугуул ethereum бид нүс энэ дээр стекэлсэн бах 0.1-ээс дээш байх хэрэгтэй гэсэн дэрийг хийсэн бах. Тэнгүүд is ethereum гэдэг юта дүрслэлтэй rapid гэдэг юм уу те liquid рестек гэдэг фирм ороод ирсэн байгаа даасанда тэрийг эргээд нөгөө дараагийн төсөлгөн стек гэдэг лэртийн доноо бүтгэн цааштай эргэдэнэ. За ингээд энэ явж байна. За энэ болохоор AVS гэдэг нь болохоор active validated service гэдэг нь товчлцсон байгаа дах. За үйлчлэгээ үзүүлдэг одоо платформ төсөв үүтэй. Асуу төслүүд гэсэн. Espresso би ярьжсэн те энэ сүлжээ. За near сүлжээ Omni байна. OpenDP, Ritual, Silence, Witness Chain гэдэг нь бас зарим мэддэггүй зайн Atos гэдэг ингээд төсөлд юм. За энэ Rollup гэхлээр Secure Rollup байгаа, Optimism Rollup байгаа тага, Arbitrum Rollup гэдэг ингээд байгаа тага штэ. Тэг мэдлэгийн блокчейн байхгүй. Заавал баталгаажуулт хийхдээ айхтар шалахгүй
хоёр харины нэг л гараад ирэх юм бол тэрэн зөвгдөг тэг мэдлэгийн одоо юу гэдэг контракт гэдэг юм уу те блокчейнээр явдаг роллап гэсэн эднүс. За эднүс ингээд үүж. За энэ ингээд таны судалж чараа. За дараагийн юм нь болохоор яг энэ layer дээр байгаа төрөвчүүд байгаа даа. За ингээд бүгдийг хай оролцогчны одоо point авсан тирүүд нь байна. Хэрэглэгчийн тоо байна. За тэгэд share point-уудах нь одоо хувь хэмжээ гэсэн. За тэгвэл энэ дээр хамгийн их нь болохоор 38126 энд 33626 гэдэг энэ 5,000 байна энд. За 1,000-аас 5,000 болохоор нэлээх 5,000-аас 10,000 гэхэлэр энэ арай бага. За нэг юм хөө 100,000 гэхэлэр айгүй 100,000-аас дээш гэхэлэр цөөхөн бага үстэй тий. Ононых нь юу нарагч. Энийг харж байгаа бид нас жишээ нэг нь лейл дээр ямар ч өөрсдөө байдалтай оролцож чаана бас энэ дээр дүгнэлт хийж болно. За чааша яваа. Айл бол 20 минут нь багтаах. За энэ одоо нөгөө өгсөн цаасан мэдээллийг ярья. За энэ дээр бид нас линеа протокол дээр заавшгүй линеа гэж байна шүү. Линеа дээр татж аваад ийшээ easy firm буюу Renzo Rapti firm болгож байгаа байхгүй. За энэ үйлдэл хийх хэрэгтэй. Энэ үйлдэл шинээр орцсон. За одоо орцсон. Тэгэхээр энэ дээр easy firm гэд гараад ирнэ. Одоо noel нэгч гэдэг юм уу. Энэ дээр бол би дахиж хийхгүй учир ингээд харагдчихжээ шүү дээ. Тэгээд supply гүнгүүд contract хийгээд явчихна. За манайхан юу асуусан байсан? Энэ дээр одоо төрөвчөнд нь харагдахгүй байна вэ гэдэг юм ярьсан шүү. Тэгэхээр харагдана. MetaMask-ын дээр тухайн аюугаа нэмэр одоо контракт хаягийн токенийн хаягийг нэмэх хэрэгтэй. За нэг юм байгаа. Хийсэн контрактерийн за Renzo Ethereum гэж байгаа, Restic, Zero Lend Ethereum гэдэг ийм тэмдэглэгээтэй орж ирсэн байгаа байхгүй. Тэгэхээр энэ дээр бол айх хэрэггүй. Zero Lend дээр бид нас ажиллаа шүү дээ. Zero Lend дээр ингээд зарим дээр нь харагдан, зарим дээр харагдахгүй юм үлдүүд гарч байгаа. За энэ дээрээ тэгээд node нэгээс дээшгээс шилжүүлж хэвчээл саяны тэмдэглэгээтэй юу ороод ирнэ. Одоо таны энэ төрөвч нь ингээд ороод ирнэ гэсэн үг байхгүй. За ингээд линеага олчихно. За линеа дээр мөнх ингээд үтэн. За энэ ингээд ороод ирнэ. За энэ болохоор яг нөгөө zero lending firm байгаа байхгүй. Энд одоо би stick хэлсэн байна гэсэн чинь supply хийсэн тийм контракт нь бичсэн. За энэ Renzo-гийн firm чинь 09. Энд орж ирээд ийшээ supply хийгүү тийш орцсон гэсэн. За тэнгууд нь энэ яа гэм бий гэдэг ингээд reward бодогдод тийм шүү. Тооцооч юм гэсэн. Таны одоо бүхий л оноо манай тооцоод байна гэсэн. За энэ дээр хүмүүсийн нэг асуудал нь болохоор буруу хийх үе яах вэ гэдэг юм асуудал гарч ирж байгаа. Дашборд руу ороод буруу хийхдээ эднүсээ аливаар хийх үү. Тэнгүү за би бид жишээ нэг хэмээр буруу хийм гэх юм бол одоо нөгөө зээл авах гэсэн үг шүү дээ. Заашгүй энд нь ноол нэг үлдсэн багс шүү дээ. За энэ дээр миний багадад байгаа очил хөрөхгүй байна. Ноол нэгээс баг болчих юм бол нөгөө өнгөцөн шалгуур хангахгүй гэсэн үг. Жишээ нь хоёр хэмтэй байж байгаа та эндээс гаргын үл заавал 01-ийг үлдээх гэсэн үг байхгүй юу? 0-09-ийг гаргана гэсэн буцаагаад. Тэгжээж буцааж гаргах юм уу? Айлсвэл зээлнэ гэсэн үг байхгүй юу? А тэгэхгүй тэрнээсээ 01-ээсээ багыг үлдээчих юм бол нөгөө үзүүлчих хөрөхгүй гэсэн. Энэ дээр анхаараа. За нөгөө нэг нь болохоор эфемер бас энэ дээр хийж болох уу гэдээ яригдж байгаа болно. Юрдийн фермер Renzo-гоор биш те Renzo фермер биш юрдийн фермер бас энэ дээр стикэлж болох нь штэ zero land дээр тэгэхээр бас шаардлагаар үзүүлэлт хангана гэсэн үг шүү. За энэ пуфер дээр бас биднес юм хийжсэн энэ дээр хүртэл бас restrict гэдэг нь liquid stack restricted defend гэсэн янз бүрийн үйлдэл хийх боломжтой болсон байгаа шүү. За default line-аа орой. Default line дээр за эднэс
лидо, яг нь леер эднэсгээ за энэ хэрэггүй бид нас. За энэ чухал. За энэ дээр орой. За энэ линеар дээр байгаа юмнууд байгаа хгүй ликвид пул үү те зөвхөн линеар дээр аль нь их вэ гэхээр за энэ ренсо. За бид нас ренсо дээр хийсэн сая зеро денти эфирм лөө ренсо эфирм шилжүүлсэн. Тэгэхээр энэ нэг хоёр даалгарыг нэг хөнгөөр хийчих юм гэсэн үг шүү дээ. За мендиг мэдгүй энэ дээр бас та нар оролдож болно. За бидний мэдгээс нь стар гэж чухал санагдаад байгаа. Sync swap дээр бас юм хийж болно. Энэ дээр хийвэл бас зүгээр. За одоо sync swap дээр яаж хийх вэ гэдэг би та бүгдд үзүүлээ. За үзүүлэхээс өмнө цааш гаргаж болох уу гэдэг хүмүүс бас ганц нэг хүмүүс асуусан байсан. За эндээсээ буцаад зарж болох уу гэхээр юугаар буцааж авч болох шүү дээ. Одосоор энүүгээр буцааж авч болно. Одоо чинь харуулъя. Би энэ дээр ингээд буцаага татна гэсэн үг байхгүй. За энэ дээр 01 байна шүү дээ. Ингээд өөр юм дээр шилжүүлээд авчихна гэсэн үг шүү дээ. Ингээд апруув ингээд swap хийгээд гаргачихна гэсэн. Ингээд буцаага татчихна. Zero end-эсээ. Тэгвэл хийхгүй шүү дээ. Биднес энэ нөгөө үзүүлэлт хангахгүй болчин. Төслүүдээс аль нь зүгээр вэ гэхээр star get байгаа. За star get дээр зайлшгүй юу хийчихвэл зүгээр гэсэн үг. Бас энэ дээр бол биднес баг 2 жилийн өмнөөс бол нэлээд ажиллаж хэлжсэн. Энэ лүү pool руу одоо юу хийх хэрэгтэй? Algorithm сүлжээ гэрээ. Одоо жишээ нь ингээд ингэж доошлуулжгаад линеага сонгоно шүү дээ. Линеа манайц. Айна тэ линеа гэд заавал ихээр байр заяа. За шүү ихээр байр. За энэ дээр одоо миний хөрөхгүй шүү дээ. Тэгэхээр би линеа сүлжээгээр MetaMask руугаа хийгээд ийшээ input руу хийх гэсэн. За binance дээр ороод ингээд бүгдээрээ харъя. За биндээс гарах гэдэг байгаа байхгүй. За ethereum гэдэг үгтэй тэ. Энэ бол байхгүй байна. Ethereum гэд линеа сүлжээгээр өөр өөр биржүүд дээр ороод бас эх сүлжээгээр явуул шийдэл багтааш энэ дээр линеа сүлжээ байхгүй гоц байхгүй. Тэгэхээр би яах вэ гэхээр энэ үзэж байгаа за энэ окей гэсэн юм байна. Окей гэс дээр ороод энэ эфирм шүү. За ингээд эфирмийг харъя. За линеа гэдэг чинь 0.7 центер гарах юм байна. Тэгэхээр миний энэ яах вэ? Доллар үйл болж байна. За доллар байхгүй гоочр би. Юу энэ лүгэ USDT шилжүүлэх юм. За депозит гээд би new biases USDT шилжүүлэх гэж байна. За депозит USDT. Ага ямар шилжүүлэр зүгээр энэ нүсэ. За гаргалтын харъя. Хичнээн шимтгэл авах нь. За энэ эндээс гарах юм чи USDT-г гаргая. Эфирмэр болох төр чинь болохгүй байна шүү дээ. Тэндээ би эфир модалтаж аваад линеар шилжүүлэх гэдэг байхгүй. За энэ адрес, за энэ сүлжээ юм аа. Ямар сүлжээ вэ энэ дээр? 1.2.0.33 matic 05 та. AVAX Solana Optimism OpenB Near YOS OpenB байж болж байна. Optimism байж болж байна. За тэгээд нөгөөт нь арбитрум байж болж байна тийм ээ. За энэ дээр одоо харъя. Юу вэ? Депозит Solana OpenT BNB Optimism байж болж байна. За Optimism аа шилжүүлээ. Депозит аа Optimism шилжүүлээр. За трейдинг лөө авчин. За энийг би копидлоо. Binance руу орлоо. Аа Optimism Optimism байсан тийм. За энэ. За Optimism. За одоо сая окей гэсэн хэрэг тавиа. За шалгая. Одоо шилжүүлнэ гэсэн. За дууцаа надаа task хий. Бохцоны дараа төрөх бах. За энэ дээр арай 25 баталгаажуулалтын дараа орж ирэх юм байна. За энэ дээр юм яри. Одоо энэ шинжиж орж иж байгаа хооронд энэ Linea NFT-г харъя. За Linea NFT бид нүс энэ дээр оролцоод авчихсан шүү дээ.
За тэгээд энэ нэгэн үнэтэй болсон байна да. Энийг одоо жишээ нь зарах уу яах уу гэдэг асуудал. Жишээ нь олон ийм үнэтэй бол нэгийг зарж өгч байна. Байхгүй чинийг жишээ би одоо зарчих юм бол бүх бизнесийн нөгөө линия миний хийж байгаа юмнууд бол байхгүй болчих шүү дээ. Тэгээд олон данстай хүмүүс нэгэн хүндрэлтэй байсан. Одоо энэ линия паркийг маалгах гэж тийм ээ. За энэ LXP бол тусдаа оноо байгаа 17 18-ны хавьд бол яг энэ линия сүлжээн дээр XP онод тусдан ийм хаах юм билээ XP-гэ XP онод оногдоход урамшуулдаг гэдэг юм уу дроп өгөөд ингээд оролцож байгаа хүмүүсийн амын таглана гэсэн. За одоо тэрний дараа энэ LXP дээр тусдаа бас юм урамшуул юм гарах бах тусдаа гэсэн. Яг энэ яг цаашаа яаж явахыг сайн мэдэхгүй. Ерөнхий тийм ялгаатай хоёр оноо аваад байгаа шүү дээ. Линия парк дээр оролцсон юм авсан байгаа юм аа. Тэгэхээр энэ линия дээр чухалчлаад байна шүү дээ. Рестек хийж байгаа биднес. За ийм олон сүлжээнүүд байна гэдэг ингээд жишээ нь зүг. Ороод ирсэн юм уу? Ороод ирсэн байна те. Ороод ирсэн юм тав биш. За одоо энэ дээр эфир мэ авъя би. Аа ингээд гурван за шимтгэлтэй линия ажиллаж байгаа баха. За яг хөө илүү жишээ заавал 01 биш те. Яаж болно штэ. За ингээд авчи. За авцсан. За одоо би юу руу гаргая? Одоо маск руу гаргана. Хиня. За энэ 0.0 төлөө те. За одоо макс 0.2 хиня сүлжээ. А зөв. За явуулъя. Confirm. За код. Тэ. За токен. А за ороод ирсэн. За ороод ирсэн. За одоо энэ дээр бид нэс яг үндсэн үйл ажиллагаа гэсэн юм. Линия сүлжээн дээр холбогдох хэрэгтэй. Линия дээр за энэ ороод ирсэн байна. Ингээд би энэ дээр за макс гэж өвчээ. За энэ дээр нэг чухал үтгэлттэй хийчээ. За хоёр ч гэдэг юм уу. Шинтгэл үтгэлттэй наах нөгөө. За ингээд энэ пул руу би нэмжээ гэсэн үг шүү дээ. Линия сүлжээн дээр байгаа эфир пуштэй тэгээсээ яах хэрэгтэй. За энэ дээр өгөөдөч ажиллаж байна. Ликвид пул үүсгэж байна гэж байна. Энэ дээр шимтгэл линиягаг баха. За энэ 0.0 бүр багаар нь за энэ дунджаар нь очив. Ингээд ликвид пул үүсгэж байна. Энэ болохоор биднэрт бас XP оноо өгдөг байгаа тийм стар гэд дээр оноо өгж байгаа шүү дээ. Биднэрт энэ дээр бараг 2 жилийн өмнө тодорхой хэмжээний пул үүсгээд явцсан байдаг. За одоо фарм руу ороод за unstake гэд буцаад гаргаж болно. Энэ дээр за энэ стар гэд дээр бас чухал эн линия дээр одоо энэ миний бодлоор энэ юу шиг энэ шиг л гэсэн үг гэж бодод байгаа. Бас нэг үзүүлэх болно гэсэн үг байхгүй. Старгет дээр хийх юм бол энийг за пул рүү очие. За ингээд энэ ийм пулүүд үүсгээд энэ дээр үүссэн байна шүү дээ. 1.6 гэдэг энэ дээр XP оноо орж ирдэг байгаа шүү дээ. Бас нэг үзүүлэх гэсэн үг. За одоо энэ дээрээс би дороо буцаагаад гаргаж болно шүү дээ. Бүгдийг буцаагаад нэг үзүүлэлтээр хийжлээ. Ингээл буцаагаад өөрөхөд дансна татчихна гэсэн үг байхгүй. Тэгэл болоо. За ингээд яг аль сүлжээ гарах вэ гэдэг надад асууж байна те. Бэсээр авч явуулж байна би. А оптимизмаар авч явуулж байна. Линиягаар буцаагаад авч явуулж байна. За би линиягаар буцаагаад авна. За тэгэл линиягаар ингээд буцаагаад өөрөө төрөвчлөө аа гэсэн. Юу
35 секундны дээр таасан дор. За ерөнхийдөө ингээд өнөөдрийн мэдээлэл болцсон. Асуух зүйл байна уу? Нинийг ярьчих. Раби төрүүч бол их зүгээр болоод байгаа. Тэнгүүд раби төрүүчэн дээр юу метамаска татаа суулгаад яах боломжтой уу штэ? Үйлдэл хийх боломжтой. Тэнгүүдээ энэ дээр зайшгүй юу хийж байгаа? Ревок хийж байгаа гэсэн үг. Нэг өсөндөө контрактуудаа устгах гэсэн. За энэ харагдж байгаа сүүл рүүгээ орчих. Ингээд апрувал гэдэг ингээд дарахлаэр энэ гараад ирж байгаа байхгүй юу? Энэ гараад ирнэ. За тэгээд гараад ирэнгүүт нэг нь ревок хийх хэрэгтэй. Жишээ нь энд байгаа төслүүдийнхээ алийг нь сонгохын сонгож байгаа контрактуудаа салгана гэсэн. Одоо би жишээ нэг төслийг нь жилийн өмнө юм уу? Энэ аюултай гэж бодвол ингээд энийгээ сонгоод ревок хийх хэрэгтэй байхгүй юу? Нэгэ сонгоод confirm гэд энэ дээр одоо revoke гэдэг тарчин. Нэгсэн бол тэр тухайн хийгдсэн контрактыг салгаад аюулгүй болж байгаа гэсэн үг шүү дээ. Ийм их юм аяар ингэ салгаж байгаа шүү. За. За энэ бичлэгийн сүлд урах баг. За ингэж явах нь. А MetaMask дээр жишээ нь орцсон MetaMask дээр тийм байхгүй байгаа. За MetaMask дээр байгаа юмнуудыг бол энэ DeFi дээр ороод revoke хийж өгнө. Оронгуудаа нь шайл гэдэг рүү дараад DeFi сайтн дээр энэ дээр revoke гэдэг ингээд орох нь шүү дээ. Revoke гэж одоо би жишээ нь энийг ч юм уу. За энийг revoke хийх юм бол ингээд энд нь ямар сүлжээнд төр байгаа. Энийг revoke хийчихнэ гэсэн. Устгах нь одоо нөгөө контрактаа салгана гэсэн. Хязгааргүй татах ч юм уу, яах ч юм ямар нэг юм байж магадгүй. Энэ ингээд контрактаа салгана гэсэн шүү. За одоо ашгүй метамакс орчих. За нойд нууд нэг эфирмгээд тэр жилийн өмнө ч юм уу сарын өмнө дүн цай хийсэн контрактаа салгаж яах гэсэн үг шүү. Энэ бас зүгээр энийг ингээд ячраа. За энэ хоёр бол сүүл рүүгээ орчих. За. За би одоо юугаа салгаах вэ? Тэгэхгүй сад болоод байна. Нөгөө рабига. За салгацсан. За тэгээ чааш яваа. За тэнгүүт энэ дээр нөгөө юугаа холбоо. Төрөвч холбоо. За нилээн их юм хийц одоо энэ тэгээ удаад авах магадaltaа. За дахиад лээ. За болчлоо шүү. За гарлаа шүү. Баяр та.